Зяа тодорхой юм шигж яхуу удаашулсан. Чингүгийн төчүүдэд авсан. Маша байклахыг олдож байгаа за. Miracle ороод ирчлээ дээ. Маша тэ физикл имиж дэг үзэж байна. Wonder Strike ашиглаад засаа нөхөр гүйж байгаа гэж Swarm дөрчсөн. Ер нь бол харагдаад байгаа. Куракийг замтан зогсоод авсан. Гэхдээ нэгэ задлаад. Нэгсэг жоохон ч гэсэн удаашулсан. Miracle шикүрч ашиглаад гүйж байгаа. Экостан бороогүй. Шикүржийн дэмэж ороогүй. Цохилтыг гэлсэн. Маш гоо шаклыг ашиглаад тарай. Жохон зогсоос нь нэгс бараг аврууда гэсэн. Корокигийн дэмэж орчглоо. Корокид дээр сүчин цохилт хэрэгтэй байгаад байна. Корокиг динай ичихсэн нэгма багийнхан. За эксэни харанхуулчихсан байгаад байгаа. Фаник хэвд спир нь бэлэн байна. Ханаа босгох бодолгүй. Ханаа босгох юм бол бүх моднууд устна. Хүрээлт нь орсон бүх моднууд устна. Тэгээ бараг хүнийг илчилчих гээд байсан. Дэмжигчд бол та бохон маань байгаа. За тэгээд би плей байгууллагад лөө яа дэмжлэг явуулах ёстой вэ ч юм уу те. Дэмжлэг явуулах ямар ашигтай вэ гэдгийг та бүхэн дээр тайлбарлаж өргсөн байгаа. За ингээд шууд аренага босгосон. За Мепошкарыг хүнд нөхцөл байдалд орж байна. Станд өрчөгсөн байгаа. Армор нь хасч байгаа цохилгийгээд устгасан. За Miracle-д Паникийг олчихсан байгаа. Эко Стампи Стан орсон. За Паник унах нь ойлгомжтой болж байна ингээд. Клэрц 9-та болсон. Муу спидийн хувьд бол бүгдэн муу спидүүд бол нүдэ нэмэгдсэн байх шүү дээ. За ингээд нэтворкийн өдрүүлээд бас нэгсэг устгасан. Miracle харин оронд нь дэжээ гараад ирчлээ. War Stamp-ыг ашиглах бах. За гисээд ч юм бол амьд гарах боломж том баг. Эхний 10 kill easy. Бонусд нь Roger-ын дахиад унаж байна. Ер нь бол Dota team team гэсэн зүйл байдаггүй те. За маа нэг үзэгч маань Кураки ер нь бол задгаас сэтгэдэг болдгийг харуулж байна гэж Мепошка дээр шууд үсэр дараад орчихсан байгаа. Чи уйлтаа орсон хөшөө дэмжиг үзүүлсэн. Чэн хамаг байдаг бүхнээ. Мепошкаг аврахын тулд хийсэн хэдэж хүнээ аварч чадлагүй. Өөрөө өөхөх гэж байна. За Miracle тас нэг хатраад орсон. За Паникийг станчсан байгаа. За Роджи дараа нь ТП-дээ гараад явчихж байгаа юм байна. Офлайн өөхөх юм бол том болтра алдар шүү дээ. Нигма багийнхаа 2 килийг амжилттай хийсэн өргөжлүүлэн. За нэгсээ бариад авахыг ч үгүйсэхгүй юм. За энэ дэрэг өсөрсөн тийшээ явсан гэдэг нь бол мэдсэн ТП-дээ гараа явчихж байгаа юм байна. Нэгс. Даша барьс альчглаа. Оркид орж ирээд станыг оруулчихсан бол тэгээд вибрийг алхад амрах юм биш үү? За рожер дээр. Станыг оруулаад задуу дахиж гисэн. Өөртөө задлсан нэгс. Маш их сайн хөө. Корак гүйцэж гисэн байгаа. За шакл та Miracle барьад авчихлаа. Miracle үтээж та боломж гарахгүй нэ. HellRaisers багийнхан дабл кил гэж байна. Чен бол хойно байх хэвээр. Чен юм хийхгүйгээр унчуулаараа. HellRaisers багийнханд сул тал болно. Хожлын магадлал энэ мөч тарчи 87-13 байна шүү залуусаа. MC харчлаа. MC. Сайн залуу байна. Баяртай залуу байна. Miracle гүгэт ороод ирлээ шүү дээ. Сентрин дээр нь шакл төрчихсэн байгаа. За Вэхагийн энэ зүгээс араа. Мепошкаг станцнаар. Мепошкаг устгаж 1 кг хийч чадлаа. Арена Монстер харахан байх байгаад спер нь бэлэн байгаа. За Рочиг нэмэлтээ гүйцэж эхлэе. Юм хэрэгдэж ерөөсөө чадсангүй. Байгалийн амтнд унтсан биш үү? За ингэ Рочийн зүгээс бол эсрэг талдаа юм өгөөгүй. За нэгсийг станцсан. Swarm-ыг оруулчихсан байгаа. Цохилтууд хүчтэй байна. Сайн дэчэр багийнхаа ер нь бол өөрсдөө боломжтой л нөхцөл байдал байгаад ирсэн бол нэг нэгээрээ унсаар байгаа. Тэгэх олон килийг алдаж байна да. Nigma. Яг чэнийг ер нь бол Nigma багийнхаа гол байгаа болох хэрэгтэй. Паниктай тааршигсан. Паник шиг шууд станыг ирэвдээ ороод ирчихсэн байгаа. Куракигийн үе таараа Чен руу фокслох гэж байгаад болоо нэг ассасинас дэмэжийг за уучлаарай нэг ассас дэмэжийг цогдуулж аа. За маш гоо виверийг олноо сайлаачсан байгаа да. Сайлаас дээр устгах чадсан. Нема талаас 2 баатрийг алчихлаа. За виха дээрээс нь шакла бариад авсан. МС-ийн хувьд үлдээ хэрэглээ хүнээ авах гээд ороод ирсэн. Амжилттай. Аваад шилжчихлээ. HR багийнхан 2 кг гэж адлаа. Паникч бас урдда боломжийн махарчаад байгаа юм шүү. Аг үзээ гараад тэгээ фармдаж явж байгаа пикпигээ босгочжээ. За Monkey King BKB-г авчихсан байсан мó да түрүүн.
BKB base юм уу? Сайн авсан юм уу? Ер нь бол BKB маш хурд хугацаанд авах хэрэгтэй байгаад байгаа. За Miracle төхөд ороод ирчихсэн. Мепошкыг заоцсон, Rootlet авчихсан байгаа. За BKB-г Orchid-ын дээр нь даарсан. За Мепошка одоо ч үхээгүй байна. За Андер заод нөхөд ороод ирсэн. За Kuroki сүүлийн цагт Мепошка дээр хийгээд устсан бол Rage шиг Miracle алж байна. Эй, нэг цабраад авчихсан байх шүү дээ. BKB-г хэрэгэлсэн. Өөрийн physical damage-ийг хүчтэйгээр орж ирж байгаа. Bonus strike-ийн 3 модтой оруулаад зутахыг оролцсон. Xani Miracle-ийг алснаар Godlike-ийг дуугаргаж байна. За Dark Shift-тэй зогсоогоод Xani-г алахар шийдсэн. Kuroki-гийн үед тороо шийдсэн дэж Blink-тэд Cop зайгаа бэрчглээ. Heart дээр хавар боллоо. Heart дээр очив. За энэ Dagger-тэй явж шүү дээ. Dagger-а хэрэгжүүлчихлээ. За Fanic-ийн ерөөхдөө явсан зөгийг харж байгаа. Эй, тип битэж байгаа. Байрлыг нэрэ. Болсонгүй те. Miracle дээр за Miracle-ийн үед одоо дараагийн айтмаар арай Orchid авч тоглохоор шийдэж байна. Арина бас одорсон V-хаг станц чагсан байгаа даа. Уг нь бол 3 батыг уртуулчихсан гэж байгаа даа. Next. BKB Woken Commands. Дотроо 2 kill хийж чадлаа. За үүртэлээ. За MC-ийн уг нь бол олчихсан байгаа. 3 dance-ийг нь cooldown та болгосон. MC тип тип сонголтыг хийж байгаа л Spear орж ирээд станц чаглаа. Underlord. Дөрөв баатрын голд орсон. Ингээд Nigma багийнхан 3 дахь баатраа алдаж байна. BKB Woken Commands бэлэн. Sonic Wave-ийг харин 40 секундын дараа бэлэн болно. Dragonite BKB-г болохоор хамаагүй өсөрч очих болохгүй болчиход байна. Тэгэхээр Underlord урдаа гараад Underlord төр Citadel-ийн баатрууд нь юм ааш шахсны дараа гараар орж ирэх ёстой юм уу? Тэнгүүт support-ууд дээр нөгөө нэг юунаас нь гарчих те. Оташуултаас нь юм уу? Жохон зайгаа барьчих. Айтэм ерөөсөй байхгүй байгаа сул тал болоод байна. Force тавьчих юм уу? За шууд Mars руу өсөд ороод ирчихсэн. GH үлдээ явуулсан байгаа. Mars-ыг талаас дагуулцтай болгосон. Mechanism дараад өгсөн Hand of God байна. Уг нь бол Fanic дээр нь чинь үлдээг дарж өгсөнгүй. Уг нь Commands дотор 3 баг оруулцсан байх шүү дээ. За 2-ыг нь алсаа. Miracle-ийн BKB дуусч байгаа. Roach-ыг зодож устгах чадсангүй. Underlord-ийг шакалтаа бариад авсан. Шакал дээр нь зодсороо нүлэн боцтой болгосон. Echo Stomp. 2 баатрыг зогсоосон. За ингээд MC-ийн хувьд аюулгүй юм байна. Нигма багийнхан 2 баатар алдлаа. V-хагийн одоо сул тал нь BKB Ghoul гэдэг байна да. За Miracle тийш явсан гэдэг ерөөдөө харчглаа. Тэ бид зөнгөд хийсэн дэж Bolt Strike эсвэл ороод Scream of Pain сүлжин дэмежийг өгөөж гэлэг энэхүү амжилттай яж байна. Дээрээс нь бүр Gem-тэй ч явж байсан юм байна. Gem-тэй явж байсан гэдэг бас мэдээгүй юм шиг байна. За чэний хамгаалт бол сайн байна. Чэнийг зодож алхахад ер нь бол хүндрэлтэй байгаад байна. Нексиг доод замаас нь дуудаад ороод ирчихсэн. За шууд V-ха усрээд ороод ирчихлээ. BKB-гээ дараад Silver Edge-ийг оруулаад бүхэн командсаа задлаад V-хаг зодоод эхэлчихсэн. Аренаг маш гоё босгочихсон. Ерөөсөө явж чаддгүй. MC-ийн Dark Pact. За амжилтгүй олсон гэд. Dark Rift байсан байна. За сүүчийн талаа хамгаална да. Экостем бас бүлэгтээ гарчсан. Виха дээр бүлэг тоорны орго зохиод игээд өгсөн. Kuroki маш их дэмэж аваад унчглаа. Scream of Pain сүүчийн дэмэж олсан. За Dark Shift-ийг ашиглаад хүмүүсээ авч явахаар шийдсэн MC-ийн үед биш гсэн. Хүмүүстээ хамт гараад явчихлаа. Aegis дууссан шуугн. Олон замын бүлэг барагс үлдчихсэн. Ер нь бол баг мега крипс болчихлоо. Виха хэнийг нэг зогсоохыг хүсэж байна. Next дээр станыг оруулаад зодоо тэлчихсэн. За Coptor Odin за Next-ийн цусыг бүр дөрөв болгочлаа. BKB-гээ ашиглачихсан байгаа. Shackle Dot Miracle-ийг бариад авчихсан байх шүү дээ. Spear Kuroki дээр орсон. Kuroki dieback болж байна. За GH-ийг нэмэлтэр устгах боломжтой. Echo Stamp-ийг зангаж байхад нь баш орчлоо доо. За ингээд GH-гээ залснаар Nigma багийнхан хожигдож цовдлыг HellRaisers багийнхан тэргүүлж байна. 2-1 HellRaisers victory.